Libre no mil zurga. Libre no mil zurga aquí. Arro y Татлагийн дөрөв хүртэл бүгд төр уншицгаая. Иврэ номын 6-гийн 19-с 7-гийн 4 хүртэл бүгд төр уншия. Энэхүү найдвар бидний сэтгэлийн зангу мэт бөгөөд найдвартай хөдөлгөөнгүй байгаа төшхиний дотор нэвтрэн ордог Мелизедекийн хэрмийн дагуу үрд тэргүүн дахилч болж бидний төлөө урд маань гүгч адил Есүс тийшээ орсон билээ. Энэхүү Мелизедек гихчин Салмен хаан хамгийн дээд бурхны дахилч бөгөөд хаадыг хидаад буцаж яваа Абрахамтай уулзж түүнийг ерөөсөн юм. Абрахам ч түүнд бүх юмнаас 1/10-ийг даслан өгчээ. Нэрийг нь орчуулбал эхлээд зөвхт байдлын хаан, дараа нь Салемийн хаан буюу Амар тайвны хаан аваа. Тэр эцэг чүгээ, их чүгээ Ург удамгүй эхлэлийн өдөрч үгийн амийн төгсгөлч үгийн харин бурхны хүүтэй адил болгогдож үүс дахилч байдаг ажээ амен. Үг залгамжлагч өвөг Абрахам олсноос 1/11-ийг түүнд өгсөн тэр ямарч тэр хүнд ямар агуу байсныг харагтун эзэн минь энэ цагт таны өмнө залбирч байна. 5-7-2 загсны дүүрлийг дүүргэж өгөөч эзэн минь. Эзэн таны өмнө илүү ойрхон ойрцсон цаг байхад эзэн та туслаач. Талархын энэ цагт эзэн таны үгийг сонсхийг хүсэж байна. Багсын пастрийн дээр эзэн таны үгийн мэрэгүн ухаан мэдлэг хүч чадал дүүрэн байж бүрэн төс эзний үгийг дамжуулахад туслаач. Сонсож байгаа интернетэр хамт байгаа хүмүүсийг эзэн та ариун сүнсээр өдөржи таны үг ойлгоход туслаач. Орчуулж байгаа миний дээрч гэсэн эзэн таны ариун сүнсний хүч чадал дүүрэн байж ариун сүнсээр эзэн таны үг дамжуулан орчуулахад туслаач. Талархын аврагч эзэн Есүсийн нэрээр залбирч байна. Амен. За интернетээр энэ чонд үгийг дамжуулахад бас тийм амаргүй байна. За тэгээд энэ дуу болон энэ бичлэг өнөөдөр бол бас гайгүй байх шиг байна. Тэсэсний семинар гэж солонгост багш нарын баярын өдөр болсон. Тэгээд пасторт манай цуглааны итгэгч хүн гоё тийм чихвч өгсөн юм бэ. Тэгээд тэр чихвчийг өнөөдөр чихвчээр дамжуулаад дуу хурааж байна. За тэгээ би дараа нь энийг сонсож үзэн сайн бол үргэлжлүүлнэ. За тэгэхээр энэ дээр ямар их үнэхээр энэ интернет рүү дамжуулах гэж бид нар бол маш их зүтгэж байна. За тэгэхээр бурхны үг маш чухал. За өнөөдөр жинхэнэ итгэл хичээлийн цуурал хичээл байна. Тэгээд миний хувьд бол жинхэнэ итгэн хичээл хийж байгаад энэ дээр бол сайн тодорхой яриагүй үг байна. Тэгээд энэ дээр болохоор тодорхой хэлэх гэж байгаа, ярих гэж, номлох гэж байгаа шалтгаан нь нэг нэгэнгүй итгэлийн амьдралаар амьдрий гэсэн ло бид нар тунхагтай байгаа. Бид нар энэ бурхны үнэхээр энэ ажлуудыг, бурхны түүхүүдийг, төлөвлөгөөнүүдийг сайн мэдэх хэрэгтэй. Одоо энэ цаг үе ямар цаг үе вэ гэхээр бид нар үнийг маш сайн гүнзгий ойлгох хэрэгтэй. Тэр бол чуулганы цаг үе, ивэлийн цаг үе, чуулганы цаг үе. Энэ бол эзний бол гол чухал төв. Эзэн
Илч Паул мөн тэгж хэлсэн сүм чуулганы хавчхад та нар ягаад намайг хавчиж байна гэж. Тэгээ мэдээд эзний дотор хавчигдаж байгаа нэгэн гэдэг мэнь ариун сүмсээр дүүрэн нэгэн байсан учраас л хавчигдаж байгаа. Хэнийг яг хавцсныг бол мэдэхгүй. За тэгээд эзний чуулганы хавчхад Есүс намайг ягаад хавчиж байна гэж хэлсэнд тэр хэмжээгээр энэ чуулган сүм нин цаг үе гэдэг нь ямар их чухал. Сүм чуулганы талаар бол нэгэнгүйгээр биднэрт бол ойлгуулахаар хэлсэн бөгөөд бид нар энийг ойлгох хэрэгтэй. 2000 жилийн туршид бид нар энэ сүм чуулганы талаарх үгийг бол ойлгоно. Сүм чуулганы талаарх түүхийг бол бид нар мэднэ. Тэгэхээр энэ дээр болохоор Солонгост бас энэ чуулганы түүх байна. За тэгээд өөр улсад бол энэ христийн түүх гэж бол байна. Янз янз улс болгон. За тэгээд бурхан бол сүм чуулганаар дамжуулаад хийхий хүссэн ажлууд их байна. За бидний сайн мэддэг үг байна. Эпес номи нэгийн Эпес номын 1:22-23 Бурхан. За өнөөдөр энэ үгийг бүгдийг ярьж бол дуусахгүй. Тийм учраас дараачийн 7 өнөрт залгуулад ярина. За уншия. Бурхан бүх юмсыг түүний хөлдөөр захируулж түүнийг чуулганд бүх юмсийн дээр тэргүүн болгож өгөө. Чуулган нь түүний бие тухайлбал бүхний дотор бүгдийг дүүргэгчийн дүүрэл болоо. Эпес 1:22-23 Амен. Сүм чуулган гэдэг мэн. За тэгээд би харахад бол янз янзын тийм архаг архичин тэгэл хар тамхинд донцсон хүмүүс гэл байна шүү дээ. Тэр ийм зүйлэр жишээ авч байгаа дуучлаараа Христэд итгэдэг хүмүүс гэдэг мэн. Сүм чуулганы талаарх бол буруу ойлголтууд маш их байна. Буруу ойлголт байгаа зогсохгүй бас андуурч байна. Тийм болохоор маш олон хүмүүс сүм чуулганыг буруу ойлгох юм бол энэ сүм чуулган миний төлөө юу хийж өгөхгүй гэдэг нь ягаад юм хийж өгөхгүй вэ гэдээ андуураад байдаг. Сүм чуулганы талаар бүрэн төгс ойлгох юм бол надад маш их том эрүүл болно. Хэрвээ бид нар сүм чуулгансаа ойлгохгүй байх юм бол сорилтанд орно. Итгэлийн амьдралаар ихэнх хүмүүс амьдрахтаа бурхан болон би болон бурхан, би болон эзэн гэж харж байна. Энэ бол сөв үг, энэ бол буруу үг биш. Би бол бурхан. Миний сүнсний төлөө бол энэ үндсэн харилцаа байгаа. Энэ харилцаа гэдэг нь бурхан болон би. Бурхан болон би Есүс Христ бидний дунд байна. Өшөө эндээс бид нар өшөө илүү ойлгох зүйл байна. Есүс Христ А болон бидний дунд цуучилдаг нэгэн Есүсийн би бол чуулган. Тэгэхээр чуулган гэдэг мэн. Би заавал сүм чуулганд очичээж би заавал мөнхийн улс руу явах ёстой юм уу? Тэгэхээр ийм асуултыг та бүгд битгий асуугаарай гэж хүсэж байна. Ийм асуултаас илүүгээр харин мөнхийн улс руу явах уу, там руу явах уу биш ээ. Харин жинхэнэ аврал гэдэг мэн. Есүс Христийн Есүс Христ итгэснээрээ бид нар аав руу явна. Гэхдээ түүний бие гэж байна. Тэр бие нь бол чуулган. Чуулганыг Есүс босгосон бөгөөд Бурханы цусаар, Есүсийн цусаар тэр сүм чуулганыг худалдаж авсан. Амен. Тэгэхээр энэ биеэр дамжуулаад Бурханы хийх ажлууд байна. Тэгээ би энийг
тодорхой хэлэх юм бол Есүс Христийн гавья сүтгэлээр дамжуулаад бид нар мөнхийн улс руу явах боловч Есүс Христийн биеэр дамжуулаад бид нар мөнхийн улсад цагаан хувтас мөн шагнал өмсөн шагналыг авч идэлэн Тэр Есүс болон энэ биеийг бол тусад нь харах боломжгүй ягаад Есүс бол толгой чуулган бол бие учраас Нэнийг буруу ойлгох юм бол би болохоор чуулганд явахгүй байх юм бол там руу явах юм уу гэж андуурч магадгүй үгүй харин буруу андуураад байх юм бол би заав сум чуулганд үлчилж ижил би пастор дургу ижиж сорилтонд ороод тэгээд пастор дургу гэдэг тэд нар бол явах биш харин хурдан залбирах гимшиж залбирах хэрэгтэй Би энэ сүм чуулган заавал бурханд үйлчлэх ёстой мө. Тэгэхээр хүмүүс бол ингэж андуурч эндүүч буруу ойлгодог. Тийм болохоор миний итгэлийн амьдрал бүрэн төгс итгэл байх ёстой бөгөөд хүмүүст бол ийм итгэлийн бүрэн төгс амьдрал итгэл байдгүй. Есүс бол маш их хайртай. Сүм чуулган гэж хэлэхээр маш их буруу ойлгоод дараа Христэд итгэдэг. Хүмүүсийн идэлх ёстой тэр гайхамшигтай эвэл ерөөлийг бол гой бид нар эвэл ерөөлийг бол бид нар хүлээн авах ёстой бид нар энэ ерөөлийг гойн гэдэг мэн энэ ертөнцид хэн энэ ерөөлийг гоох ёстой вэ бурхан бол ерөөлийг гойдаг бурхан биш бурхан бол ерөөдөг бурхан эвэдэг бурхан Тэгэхээр Есүс Христ болохоор Аавас ирүүл ирж Есүс Христэ биднийг бол ирүүлсэн. Есүс ч гэсэн мөн ирүүлсэн. Эцсийн удаа дагалдагч нартай гар тавьж ирүүгээд дээшээ өргөгцдөд явсан. Дээшээ өргөгцсөн. Тэгээд энэ ертөнцид бол ерөөх тэр биеийг бурхан энэ ертөнцид болгосон босгосон учраас сүм чуулган гэдэг нь ямар чухал вэ? Тэгэхээр маш олон хүмүүс энэ сүм чуулганы талаар буруу ойлголт, андуурлал, эндүрэл бол маш их байдаг. Би харахтаа нэг дэгэнгүй итгэлийн амьдралаар амьдрахын тулд сүм чуулганы талаарх нь буруу ойлголтыг хурдан хаях хэрэгтэй. Энэ буруу ойлголт гэдэг нь Нэрсаа. Буруу сүм чуулганы буруу ойлгож байна, андуурч байна, түүгээр зогсохгүй. За тэгээ буруу ойлгож байгаа хүмүүс ч гэсэн сорилтонд орно. За тэгээ андуурч байна, андуурч байгаа хүмүүс ч гэсэн сорилтонд орно. За надад сүм үйлчлэх хүн алга байна гэж сорилтонд ордог. Надад мэндлэх хүн алга байна гэж бас сорилтонд ордог. Харин хүнээс төрүүлж сайн байна уу гэж сонсхийг хүсгээсээ илүүгээр бид нар төрүүлээд мэдлэх хэрэгтэй өгөх нь авахаасаа илүү ерөөлтэй тэгэх юм бол бид нар өгснөөр ялгаа юу байх вэ төрүүлж мэдлэх хэрэгтэй тэгээд энийг бол хүмүүс маш их андуураад хүмүүс бол сорилтонд ордог тэгээд өгдөг хүн болох юм бол энд бол ерөөсөө сорилтонд орох хэрэг байхгүй гэтэл энэ тал дээр маш их асуудлууд байна сүйд нь сүм чуулганууд байна. А яах вэ гэхээр ариун сүнсийг бүхөөж өгөөсгөж байна. Тэг байдалд орно. За тэгэд ариун сүнсний бэлэг ависууд бүхэж байна, хүч чадлууд мөхөж байна. Зэвсэг байхгүй болж байна. Зүгээр л энгийн зүгээр л нэр төдий шашинлаг шашныг бий болгож байна. Сүм чуулган гэдэг нь зүгээр л нэг шашны урсгал болж байна. Тэгээд дараа нь хүч чадал байхгүй. Тийм болохоор Илч Паул энэ тал дээр бол маш их бодсон.
Яагаад Илж Паул ингэж санаа зовсон бэ гэхээр тэр бол хаач явсан бол түүнд бурхны хүч чадал дүүрэн байсан. Явж байгаа газар болгонд Паул дээр ирж байгаа хүмүүс бол бурхны хүч чадлыг мэдж бурхан бидэнтэй хамт гэдгийг болвол харуулж байсан учраас маш их сайн байсан. За Паул шоронд ороод шоронд байхдаа бол захиа бичих хэрэгтэй болж байна. Тэр захиаг аваад толгой дээр хүмүүс тавих боломжгүй. Илчилтийн үг алга байна. Гар тавьж залбирх залбирал алга байна. Бурхны тэр хүч чадлууд явах тусам явах тусам За Илч Паулын хувьд би бол буцаж ирнэ. За та нарт хүч чадал байна үгүй юу? Илч Паул бол энийг хэлж сануулж байсан. Тэгэхээр бид нар энэ сүм чуулганы талаарх сүм чуулганаа бид нар маш сайн оншилж ойлгох хэрэгтэй. Ягаад би пастрийг бол үнэхээр үгүй ядаж байгаа юм шиг сүм чуулганы талаар бол ерөөсөө яг бурхны тэр дотор үгийг зөв үгийг ойлгох ёстой байтал мэдэх ёстой байтал тэнд бол үг байхгүй асуудал дүүрэн болно. Сүм чуулган мэж гисэн бүхэж түүгээр зогсохгүй хувь хүмүүс ч гисэн хүч чадал тэр ерөөлийг идэх ёстой байтал идэлж чадахгүй байна, хэрглэж чадахгүй байна. Маш том асуудлууд байна. Тэгээд дараа 2000 жил өнгөрсөн ч гэсэн Бурхны гайхамшигтай тэмдгүүд бэлгүүдийг хийж байгаа чуулган хичнээн юм бэ нвэ? Тэ эсний бидэнд сануулсан зүйл байсан. Юу вэ гэхээр Бурхны тэр тэмдгүүд байсан, ажлууд байсан. За тэгээд та нар шинэ хэлээр ярих гэж хэлсэн. Гэтэл шинэ хэлээр ярихгүй байсан ч гэсэн Сүм чуулган маш их баяр хөөртэй. Манай сүм чуулган бол маш их сайхан гэд тэнд дээр бол талархаад тэгээ өөрчлөөд тэгээд харь хэлээр ярьдгүй чөтгөрийг хөөдгүй бурхны тэр гайхамшигтай хүч чадал ажлууд бол хийгдэх боломжгүй тэмдгүүд ч гэсэн хийгдэх боломжгүй учраас бид нар зүгээрээ гэж хэлж байгаа. Энэ бол том асуудал. Энэ дараа нь бол буруу ойлголт болж ирж байна. Дараа нь энэ андуурл болж байна. Сүм чуулган энд байгаа пастрийн байр суурь гэж ямар чухал вэ гэхээр тэр цаг үед пасторуд бол тийм ч пастор байсан, ийм ч пастор байсан, тийм ийм пастор байсан гэл энэ тэр яриад байхаар тэнд бол дэндүү пасторуудыг хараад үл тоож пасторуудыг хараад шоолч зарим хүмүүс болохоор пасторуудыг хараад бол янз янзаар харж маш их ялгаатай тийм байна. Тэгэхээр бид нэр бурхны үг рүү буцах хэрэгтэй, библ рүү буцах хэрэгтэй. Тэгэхээр энд яах гэж байна? Бурхан юу хүсч байна? Бидний хамгийн чухал мэдэх ёстой зүйл гэдэг нь чуулган маань жинхэнэ сүнслэг бурхны бие сонирхолтой, маш сонирхолтой бурхны бие. Бид нар бол энийг хуурам шүтэнээр харж байгаа юм биш. Харин сүм чуулганд ирэхээр ваа өстэй ерөөл ирнэ гэл энэ бол хуурам шүтэн. Хуурам шүтэнээс бид нар салж сүм чуулган бол маш сонирхолтой гайхамшигтай эзний би амен бурхны айн бэлхэм дүүрэн бурхны айн бэлхэм дүүрэн бурхны аз жаргал дүүрэн газар учраас чинхэн би сүм чуулганд очиод нэгд нэгэнгүй итгэлийн амьдралаар амьдрна хийм болов энэ дэр юу гэж хэлж байна? Эфес намын 1 дээр бүхний дотор бүгдийг дүүргэгчдийн дүүрэл болно гэж Эфес 1:23 дээр хэлж байна. Амен. Тэгэхээр бид нар энэ хүртэл явах хэрэгтэй.
Пасторч тэр бич тэр бидний зүуд гэдэг мэн жинхэнэ сүм чуулганы итгэгчнэр мэн бурхны үнхээр тэр ажлуудыг мэдхийг хүсэж байна. Түүнээс ч илүү хийхийг хүсэж байна. Бусдад үнхээр гайхуулахыг хүсэж байна. Тэр тэр бидний бодож мэдхгүй төсөөлөөгүй тэр гайхамшигтэ арга барилуудаар энэ бол бидний хүсэл. Гэхдээ Бурхан бол өшөө илүү хийн. Тэр бол заавал хийгдэх ёстой. Тэрийг хийхийн тулд нэгд нэгэнгүй итгэлийн амьдралаар амьдрах хэрэгтэй. Би эсний өдөр үгийг дамжуулаад гэртэ хараад өшөө илүү би сайн тайлбарлах ёстой байтал гэж би бол харамссан тийм зүйлүүд байсан. Тэгээд би бэлдсэн гэж зүрх сэтгэл маань бодсон ч гэсэн харин энэ сүм чуулган маань энэ гурван зүйлийг заавал мэд хэрэгтэй. Сүм чуулган гэдэг маань бурхан бол дуудсан. Тэр бол эхлэл. Бид нар сайн мэдээг сонсоо, сайн мэдээгээр дамжуулаад эзэн дээр бид нар ирсэн. Эзэн биднийг дуудсан. Үгээрээ бид нар дуулууртай байж, үгэн дотор дуулууртай байж. Тэгэхээр энийг харахад бол аюу амарх юм шиг харагдчихээн. Өө би бол зүгээр л итгэсэн юм чинь. Итгэсэн юм чинь гэж бид нар бол зүгээр цуглаж байгаа хүмүүс биш. Тэгээд дараа нь болохоор корно шиг том асуудлууд гарах юм бол хүмүүс ирэхгүй байх жишээтэй. Бид нэр ямар өнөр зүр сэтгэлээр сүм чуулганд ирж байна. Цуглана гэдэг мань яаж цуглах ёстой юм? Дуулууртай даруй байдлаар эсний юм цуглах ёстой. Дуулуур даруй байдал гэдэг мань заримдаа бол хийхэд амархан. За тэгэл метроны мөнгө, автобусны мөнгө байх юм бол цаг байх юм бол чөлөө цаг ихтэй уулзрааш эзний өдөр уулзрааш ерөөсө чөлөө цаг ихтэй уулзрааш гэсэн тийм зүрхсэтгэл ирдэг хүмүүс байна. Тэр бол дуулуур биш даруй байдал бишээ. Жинхэнэ дуулуур, жинхэнэ даруй байдал дуулуур гэдэг мэнь. Би бурхны үгэнд итгэснээрээ бурхантай нэг бий болж та цуглааныг бол цуглал гэж хэлсэн учраас тэр цуглаан яаж цуглах вэ гэхээр тэгээд энэ цахилгаан химийн бөмбөг дэлбэрсэн гэсэн цуглах хэрэгтэй. За би анх энд ирээд би өөр газар байж хүүхдүүд маань за тэгээд сургуультай ч юм уу өдрийн ажил хийгээд ч юм уу хол хол байх юм бол дээ сургуульд ч юм уу сурж байхад гинт EMP гэдэг мэн. За энэ болохоор цахилгаан зэвсэг. За тэгэхээр энэ бүхий л цахилгаан бол зогсон, ярих боломжгүй, холбоо барих боломжгүй, интернет ч болохгүй тийм байдалд орох юм бол бид нар яах вэ? Бид нар хоорондоо ярилцах, харилцах боломжгүй болно. Хэрвээ бид нар харилцах чадахгүй байх юм бол шууд Эммануэль чуулган руугаа ирээрээ. Эммануэль чуулган руу яаж игээд ирээрээ би Эммануэль чуулганд байж ээ гэж би хүүхдүүдтэй бодвол хэлж байсан удаа байсан. Би нэг сарч болно. Би тэр сүм чуулганд очиод хүүхдүүдэд хүлээнэ та нар хайж ирээрээ гэж би бол хэлж байсан. Ямар нэг асуудал болох юм болов ёмиг яаж мэдхүү. Тэгээд бид нарыг эзэн цуглаа гэж хэлсэн. Энд болохоор маш олон хүмүүс энэ ертөнцийн цэд бол цуглаж байгаа хүмүүс болохоор бүгд тэ биентэйг амлалтаа уулзаал, тайван байгаал боломжтой үедээ уулзацгаая гэж ярьдаг. Харин сүм чуулганы цуглаан бол энэ ертөнцийн хүмүүстэй адилгүй. Сүм чуулганы цуглалт гэдэг мэн дуулуур болон даруй байдлаар ирж эзний өмнө цуглахыг хэлж байна. Тийм болохоор тэр сүм чуулганд цуглахта би эрэхтэй ямар байдлаар ирэх вэ гэхээр үгэнд дуулууртай байж итгэл мөн миний хайр бурхны гэсэн миний хайр энэ бол би. За тэгэхээр цуглахта их амархан цуглаж байгаа учраас
Аа зүгээр л очиход болоо. Оо зүгээр л тэгсгээд цагаат харуулаад явхад болоо гээл тийм зүрх сэтгэлээр сүм чуулганы талаар ингэж бодож болохгүй. За биднийг цуглаа гэж хэлсэн. Тэгэхээр энэ цуглах тэр өнцгөөс бид нар яаж тэн цуглах вэ гэдэг мээн маш чухал. Бид нарыг дуудсан, цугласан, бид нар дуудлагыг хүлээн авсан, бид нар цугласан, цугласан хүмүүс дотор тэгээ дуудагдсан олонч сонгогдсон цөөхөн гэж хэлсэн. Тэгээ би энийг сайн тайлбарлаж чадаагүй, цагч байхгүйсэн. За тэгээ би ингээд үгэнд гүнзгий ороод харах юм бол цаг харах юм бол 12:25 нэг цагийн номлол дараагийн ээлж ирэх учраас урд нь дуусах хэрэгтэй. Тэгээ миний хувьд бол энэ сэрис хичээлд дуртай, дараа дараачийн хичээлүүдээр урдныхаа зүлүүдийг ярьж чадаагүй зүлүүдээ яриа явждаг учраас тэгэхээр би яаж эсний юм дуулууртай байна гэдгээс шалтгаалаад за тэгээ сонгогдсон. За тэгэхээр хуучин гэрийн сонгогдсон хүмүүс болон шинэ гэрийн сонгогдсон хүмүүс гэдэг мэн өөр. Хуучин гэрэний сонгогдсон хүмүүс гэдэг мэн сонгогдсон арт түмэн, сонгогдсон хаан, сонгогдсон дахилч, иш үзүүлэгч гэж байсан. Шинэ гэрээн дээр бол өөр. Бурханд хэрэглэгдэхийн тулд хүмүүсийг бурхан сонгосон байх шүү дээ хуучин гэрээн дээр. Бурхан намайг сонгосон. Тэгэхээр тэн дээр дуулууртай байж тэгээ бурханыг дагаж явах хэрэгтэй. Энэ бол хуучин гэрээ, харин шинэ гэрээн дээр сонголт гэдэг нь хизээ. Бүгд дууссан. За тэгэхээр үйлчлэлийг үйлчлэхийн төл. За бүх юм дуусаад эцэст нь яагаад сонгосон бэ гэхээр тэгэхээр хэн сонгогдсон бэ гэхээр дуудагдсан хүн олон сонгогдсон цөөхөн гэсэн. Тэр дуудагдсан хүмүүсийн дотор яаж итгэлийн амьдралаар амьдарч байгаагаас шалтгаалаад алдрыг авсан тэр сонголт байгаа. Тийм болохоор дуудагдсан цөөхөн ч дуудагдсан олон ч сонгогдсон цөөхөн өөр газар бол байхгүй. Тэр хаана хилдэг үлээхээр хамгийн сүүлчийн шүүлчийн өдөр талаар ярьж байгаад энэ үгийг хэлсэн. Тийм болохоор түүнийг харс, түүнийг дуудсан хүмүүс бүгд сүм чуулган дээр нь сүм чуулганд цугласан. Би энд яаж ирж байна? Тэгээ бид нар бол энд эрэхтэй. Би үнэхээр жинхэнэ дуулууртай даруй байж тэгээд за энд бол амархан дуулууртай байхад амархан заримдаа хэцүү үе байдаг. Тэгсэн ч гэсэн бид нар дуулууртай байх хэрэгтэй. Бүр үхэл хүртэл бид нар бол даруй дуулууртай байх хэрэгтэй. Тэгж бурхны өмнө дуулууртай байх юм бол сүм чуулганаар дамжуулаад бурхан сонгоно. А энэ бол жинхэнэ зүрх сэтгэлээсээ надад бол дуулууртай байсан нааша орч ирээ. Эсний үнэхээр тэр баяр хөөрлөө орч ирээ гэж хэлнэ. Амен. Тэгээс сүлчийн удаа бол хэдэн хүн бодвол сонгогдсон учраас дараа нь бол шагналыг авах биш. Одоо би бурхан намайг дуудсан. Тэгэхээр бид нар үгийг харах юм бол хин үнэхээр хин хэрхэн бурханд үнэхээр хичнээн сайн үйлчилж хин үнэхээр бурханд хичнээн дуулууртай байна. Тэгэхээр бурханы өмнө сонголтыг авахын тулд амен. Үнэхээр биеэрээ зүтгэх хэрэгтэй. Тэгэхээр пастор хүмүүс ч гэсэн бас сонголт гэж байна. Пасторуудын дотор ч гэсэн бас бурхан сонгоно. Тэр бол яг ч арга байхгүй. Зарим хүмүүс болохоор дээд сургуулийн оюутан дээд сургуульд Библийг заадаг хүмүүс бүгд сонгогдох байхаа гэж боддог. Тэгэхээр тэрийг бол бид нар мэдхгүй. Пасторуудын дотор ч юм уу сонгогдсон хүмүүс гэж байна. За тэгээд заах Библийг зааж байгаа хүмүүсийн дотор ч гэсэн бурхан бас сонгоно. Тэр бол пасторууд.
За тэгээд үйлчлэгч нар, ахлагч нар, удирдагч нар сүм чуулган дотор үйлчлэхгүй байгаа хүмүүс бол сонгогдох боломжгүй. Энийг бид нар сайн мэд хэрэгтэй. Энэ үг Мелхиседтэй яаж холбоотой байна гэдгийг дараагийн 7 өдөрт би та бүгдэд ярив. Тэр би энэ сүм чуулганы талаарх энэ үгийг 2 дахь өдрийн талаар би ярьж байна. 2 дахь өдрийн номлоор дамжуулаад маш их тодорхой довч үгийг ярьж байна. Номлыг тэр та бүгдийг ойлгох хэмжээгээр би бол тайлбарж өгч байна. Тэгэхээр тэр сонгогдсон хүмүүс гэдэг маань Бурхан Ромдэ номдэр дуудагдсан хүмүүс нь Бурхан хүмүүсийг дуудсан хүмүүсээ зөвхт болгосон. За тэр итгэдэг хүмүүс итгэлээр гарч ирэхэд тэд нар бол зөвхтөө зөвхтийг хүлээн авсан хүмүүс гэдэг мэн. Тэрнхээр байж Бурханд үйлчлэхүү гэдгээс шалтгаалаад зөвхт байдлыг хүлээн авч зөвхт байдлыг хүлээн авсан хүмүүсийн дотор мөн алдрыг авнаа. Амен. Тэгэхээр тэр алдрыг авна гэдэг мэн. Эцсийн шат байна. Есүстэй хамт зовсон хүмүүс бол Есүс дотор алдрыг авна. Харин Есүс Христтэй хамт зовоогүй хүмүүс бол Есүстэй хамт алдрыг авах боломжгүй. Энэ бол эзэнтэй хамт хийгээгүй. Тэгэхээр эзэнтэй хамт байхгүй хийхгүй байгаа хүмүүс болоод сонгогдохгүй алдрыг авахгүй үгэн дээр маш тодорхой бичсэн байна. Тийм болохоор бид нар юуг харах вэ гэхээр Иммануэль чуулган гэсэн нэрнээс гараад чуулган гэдэг дээр төвлөрцөхөй. За сүм чуулган гэдэг маань ямар их чухал вэ гэдгийг бид нар мэд хэрэгтэй. Энийг хуучин гэрээний ном дээр харах юм бол цөлд байгаа чуулганаар дамжуулаад гэж Библиэлд байгаа. Тэгэхээр чуулган гэдэг мэн би. За бидний мэд хэстэй зүйл Бурхан үйлчлүүлэхдээ яаж үнэхээр тэнийг хүлээн авах уу гэдэг мэн юугаар дамжуулаад та тэнд бол дахинч нар байсан. Иш үзүүлэгч нар байсан. Бурхны ажлыг хийх иш үзүүлэгч болон хаадууд болон за тэгээд тэр асар майхнаар дамжуулаад энийг бол ерөөс үл тоосон хүмүүс сүлдээ бол бүгд мөксөн. Харин бид нар энийг бол хүндлэн бидний итгэлийн амьдралд дотроо бид нар амьдрахтаа Бурхан энийг хүлээн авах боломж яаж хүлээн авч байна гэдгээр дамжуулаад бид нар харах хэрэгтэй. Нэгд нэггүй итгэлийн амьдралаар амьдрия гэдэг мэн. За энэ сэдв бол маш их чухал. Нэгд нэггүй итгэлийн амьдралаар амьдрий. За ихэнх хүмүүс болохоор авралыг авъя. Зүгээр л энэ болохоор итгэл аврал авахд болоо. Аврал авна. Энэ болохоор амархан. Бурхан болол хэцүүгээр энийг өгөөгүй. Би Есүс Христэд итгэж аврал авах юм бол итгэх юм бол би аврал авна. Есүс Христ болохоор энэ гайхамшигтайгаар бидний гэм нүглийн төлөө бол завлмаа дээр совлогдсон учраас үнэхээр мөнхөл хөртөл дуулгалтай байсан бол бид нар ч гэсэн эзэнд итгэхэд үхнээ гэх юм бол энэ шууд аврал авнаа. Нэгд нэггүй итгэлийн амьдралаар амьдрий гэхэд Бурхны үнэхээр тэгж даван гарсан зүйл юугаар дамжуулаад хийсэн шалтгаан байна. Тэрийг ч гэсэн бид нар мөн адилхан хүндэлж тэрэнд ч гэсэн Бурханд ч гэсэн бид нар үйлчлэх хэрэгтэй. Тийм болохоор сүм чуулган
бурхны талаарх тэр буруу ойлголт гэдэг нь маш их сүм чуулганы хадлаар андуурч эндүрч болохгүй зөв ойлгох хэрэгтэй. Сүм чуулган маань яах гэж би болсон гэдгийг ч ойлгох хэрэгтэй аминь. Тэр Мелхиседекийн талаар би та бүгдэд хэлий. Сүм чуулган маань Мелхиседектэй яагаад холбоотой юм? Бурхан л зөвхөн ерөөгч бурхан аминь. Есүс ч гэсэн ерөөлийг бидэнд ивэлийг бидэнд өгсөн Есүс. Би бинийг ерөө гэж хэлсэн. Ерөөх тэр сүм чуулганыг бол босгосон аминь. За тэгээд өөр замаар ерөөл ивэл болохгүй юу? За өөр замаар ивэл ерөөл байх байх гэхдээ эзэн бол хэлэхдээ заавал эзний босгосон тэр ерөөл гэдэг мань аль ерөөл вэ гэхээр тэд нар тэгэхээр энэ ерөөл гэдэг мань Бурхан хэн нэгээр дамжуулж өрөөдөг учраас эхлэл эхлэл номын 14 18-с эхлээд 20 хүртэл уншия. Эхлэл номын 14:18. Саламын хаан Мелхиседек талах дарс аваад гарч иржээ. Тэрээр хамгийн дээд бурхны дахилч байв. Авраамыг ерөөж хэлэхдээ Тэнгэр газрын эзэн хамгийн дээд бурхан Авраамыг ерөөх болтугай. Та нарын дайсны гарт чин тушаасан хамгийн дээд бурхан магтагдах болтугай гэв. Авраам түүнд бүх юмнаасаа 1/10-ыг өгчээ. Амен. Амен. За Мелхиседек и уг бол зөвхөн энд л гарч байна. Мелхиседекийн хийсэн үг бол маш их гүнзгий үг. Энд бол сүү уудаг хүмүүс биш. Харин хэр хэмжээгээр итгэлийн амьдралаар амьдарч байгаа хүмүүс бол энийг ойлгох үг байна. Авраам Мелхиседектэр ирээд би бол энийг та бүгд тодорхой ярина. За. Авраам Мелхиседек Авраамыг ерөөхдөө хинээр дамжуул шилж байна гэхээр за 20 дээр бэр гарч байна. За тэгэхээр хамгийн дээд бурхны бурхан магтагдах болтугай та нарыг дайсны чинь гарт тушаасан гэж ерөөж байна. Тэгэхээр энэ дөр 1/11-ийг аваад ерөөгөөгүй. Мелхиседек тийм ээ. За энэ дөр бол ерөөсөн, ерөөсний дараа Авраам бол 1/11 түнд өргөсөн. Тэгэхээр бид нэр бурхны юм 1/11 өргөн. Тэгэхээр энэ ямар 1/11 вэ? Хуулийн агуулгатай 1/11 үү альсвэл үнний үг сүнслэг 1/11-ийг хийж байна уу? Тэгээ мөнгө бол адилхан. Бурхны үн бид нар мөнгөө өргөн, материалын зүйлсүүдэд өргөн. Тэгэхэд тэгэл хуулийн дагуу тийм өргөл өргөдөг хүмүүс байдаг левогийн шиг харин зарим хүмүүс Авраамын арга барилыг мэдсэн. Амен. Энэ 1/11 нь хэнийх вэ гэхээр энэ хуулийн дагуу 1/11 биш. Тэр өөрийг нь ерөх бурхныг мэдж бурхныг бурхан илгээсэн гэдгийг мэдж агуу өндөр бурхныг магтан түүнд 1/11 өргөж байгаа юм биш. За тэгэхээр тэрийг бол тэр энэ цаг үед бол хууль байгаагүй. Тэгэхээр энэ Мелхиседек ирээд бол Мелхи хаан Седек зүвт хаан Салемын
Амар тайвны хаан маш их сонирхолтой нэртэй. Тэгэхээр Авраамыг ерөөхөд энэ бол намайг ерөөгч бурхны ерөөлийг өгөгч нэгэн. 11-ийн түүнд өгнөө. Тэгэхээр энэ бол гайхамшигтэй. Дараагийн лог би бол маш тодорхой ярина. Энийг мэдэж бид нэр 11-ийг авсрахтай 11-ийг чуулганд өгөхдөө ямар зүрх сэтгэлээр би энэ сүм чуулганаар дамжуулаад би ерөөлийг авч байна гэсэн зүрх сэтгэлээр энэ 11-ийг өхрөхдөө та бүгд түлэн зөвшөөрч байна. Маш олон хүмүүс энэ дээр бол заргалдаад байдаг. Пастор ийм тийм асуудал гээл. Тэгвэл пасторын талаар яриад сүм чуулганы талаар яриад байгаа учраас хүмүүс болохоор жоохон сонин байж магадгүй. Авраамын хувьд бэлгийн сэтгэхээс асуугаагүй. Чи хаанаас ирсэн? Та хэн бэ? Юу ч асуугаагүй. Тийм болохоор еврей номыг харах юм болов эцэг их байхгүй гэж хэлсэн байх нь байгаа. Гэхдээ Авраамын хувьд бол юу чухал байсан бэ гэхээр намайг ерөөсөн хана нэми нэрээр бурхны нэрээр намайг ерөөсөн гэдгийг бол тэр хүндэлж байна. Тэгээд 11-ийг өргөсөн. Энд ч гэсэн адилхан. Хэрвээ пастор Ян Сэнсийн асуухад бол тэрийг бид нар 11-ийг бурханд өргөхөөс биш хүнд өргөж байгаа юм биш. Бурханд бүх зүйлийг өргөж байна. Бурхан бол биднийг ерөөхийн тул сүм чуулганыг босгож пасторуудыг босгосон тийм болохоор түүгээр дамжуулаад ерөөл бид нар дээр ирнэ. За энэ болохоор сая ахлагч нар болсон хүмүүст заасан хичээл. Тэгэхээр хизээ ерөөх үхэр. Тэр болохоор ерөөлийн залбирал гэдэг мэн. Маш их сонирхолтой. Тэр хүндэтгэл мөрөглийн дараа эзний өдрийн өрөгдөг тэр ерөөлийн залбирал бол маш их үнэтэй. За тэгэхээр бид нар үзмэрц зүйлхэр явахтаа мөнгө их өгдөг шүү дээ. Харин бид нар болохоор мөнгө аваад бид нар би та нарыг ерөө гэж байгаа юм биш. Харин бид нар тэр хооромд болохоор бурхны ерөөлийг бид нарт өглөө гэдгийг бол хүлээн зөвшөөр хэрэгтэй бөгөөд би бол өөрөө зүрх сэтгэлдээ тэр сүм чуулганы нэр бид нарыг бол бодох хэрэггүй. Бурхны тэр 2000 жилийн дуршид босгосон тэр үнэтэй сүм чуулган дотор би ерөөлийн залбирлаар залбирлыг би хүлээн авахтаа миний зүрх сэтгэл дотор бурхан намайг бурхан надад ерөөлө өгсөн намайг ерөөсөн гэдгийг бол бид нар хүлээн зөвшөөрч итгэх хэрэгтэй. Амен. Авраамд бол үүнийг Авраам бол үүнд итгэж 11-ийг бол анхудаа өгч байна. За энэ дээр хинт өгсөн бэхэр бурханд өргсөн гэж үгэн дээр бол хэлж байна. Ерөөлийг гуйс сүм чуулган маань пасторуд маань үгийн дагуу үгийг бол үнэхээр үгийн дотор ерөөдөг хүмүүс байгаа. Мөн эцэг эхчүүд аа ээж эцэг эхчүүс ч гэсэн ерөөлийг бол ерөөдөг. Энийг бол бид нар хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. Тэ манай ээж аав хоосон ядуу учраас надад өгөх юм байхгүй. Тэднээс тийм мэд материалаас гарах хэрэгтэй. Харин ээж аав минь намайг ерөн зөэлбөрхөд
эцэг их минь бидний төлөө ерөөж бидний ерөөх чадвартай хүмүүс ээ. Тэгэхээр би энэ ерөөлийг авч байгаа байр сууриас энийг хүлэн зөвшөөрөх хэрэгтэй. Сүм чуулгандаа үйлчлэх хэрэгтэй. Тэгэхээр энэ бөөрийнхий бол ингэж зурагдах хэрэгтэй. Би энэ сүм чуулгандаа би яаж үйлчлэх вэ гэхээр итгэлээ Бурханд би өргөх хэрэгтэй. Авраам ерөөлийг авахдаа за миний хувьд бол ном бичнэ гэж байхгүй гэхдээ ном гарах юм бол Авраамын талаар Авраам бол Бурханы найшлуудыг бол хараад маш их зүй ойлгож тайлж байсан бүр ялгах чадвар өндөр байсан. Бурхан намайг ерөөгч бурхан байна гэж шууд тэнд бол нутгаа орхиод явж байна. Тэгэхээр хуучин гэрээний хуулийн арга барил биш 11 гэдэг мэнь. Бид нар бурханд өрөх хэрэгтэй. Бурхан бидний 11-ийг өгөө гэж хэлсэн. Тэгэхээр энэ 11-ийг талаар дараагийн 7 хоногт би та бүгдэд ярина. Яагаад энэ 11-ийн талаар би та бүгдэд ярих ёстой юм гэдгийг бол бас хэлж өгнө. Миний хувьд ч гэсэн адилхан. Хэн ч гэсэн адилхан бүгд адилхан. Пасторууд ч гэсэн, пасторч гэсэн. Үнэхээр тэр сүм чуулгаар дамжуулаад жирүүлийг авдаг сүм чуулган гэдэг мэн. Үйлчлэгч. Тэгэхээр итгэгч нар пасторыг бол ерөө нэгж бол байхгүй шүү дээ. Тэгэхээр пастор хүний хувьд бол бурхан бол пасторыг босгосон учраас сүм чуулган пасторууд бол бурханы ерөөлийг биднэрт дамжуулж өгдөг. Тэгэхээр бид нар энэ ерөөлийг ямар зөрөх сэтгэлээр авч байна энэ чухал. Тэгэхээр бид нар бурханы үгийг сайн ойлгож байж энэ бол доошоо болоо дамжуулах хэрэгтэй. Бид нар болохоор хуулийн дагуу хүндэтгэл мөргөл биш, үнний дотор бурхны өмнө сүнсээр үнэр хүндэтгэл мөргөл өргөнө. Амен. Бүгдөө энэ цаг залбирцгаая. Бурхан эзэн минь